та бүхэн гэргийн хажуудлын дэлгүүр рүү ороход дэлгүүрт Америк дахаа, Орос чихэр, Барзил копи, Польш алим гихмэд гадаад бараа дүүрэн байх нь нилээд элбэг байдаг. Мөн бид нар гудамжаар алхахад Япон машин, Солонгос машин хөлхөлддөг тийм ээ. За мөн одоо хүмүүс гудамжинд явж байгаа хүмүүстэй зөрөхөд тэр хүмүүсийн дийлэнх нь хятад хувцас өмссөн байх нь түгээмэл харагддаг. Энэ нь бол өнөөдрийн манай нийгмийн нэгэн одоо дүр төрх. Энэ бүхэн бол гадаад худалдааны бодлогын үр дүн билээ. За улс орон бүр өөрсдийн хэрэглэх зүйлээ өөрсдөө үйлдвэрлэж болохгүй гэж үү. Хүний хэрэгцээд бүтээгдэхүүн үйлчилгээ бий болгох нөөц, ажиллах хүч, капитал улс орон бүрд харилцан адилгүй өөр өөр байдаг онцлогтой. Экспорт болон импорт нь улс орны хувьд ер нь ямар ач холбогдолтой байв хүмүүдэ? За бүгдээрээ хариулаад дэвтэр дээрээ тэмдэглэж хөтлөө. Экспортын өсөлт нь эх орны бүтээгдэхүүний хувьд зах зээлийг өргөтгөж байгаа тул тухайн улс орны хувьд бол ашигтай. Импорт нь тухайн орны хэрэглэгчдэд ашигтай нөхцөлийг бий болгодог. Тэгвэл хэрэглэгчдэд ашигтай нөхцөлийг бий болгоно гэдгийг бүгдээрээ бодцгоё хүмүүдэ. Хэрвээ импортын бүтээгдэхүүн орж ирэхгүй бол бид нар өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүнийг хүртэх мөн одоо гадаадын шин шин брендийн хувцас өмсөх тийм боломж байхгүй гэж ингэж ойлгож болно. Нэгэнт улс орнууд хоорондоо худалдаа хийдэг учраас экспорт болон импорт гэсэн хоёр хэлбэртэй байна. Экспорт нь орлогыг, импорт нь бол зардлыг илэрхийлнэ. Экспортын орлогоос импортын зардлыг хасаж гадаад худалдааны ашиг алдагдлыг бол тодорхойлдог. Экспорт болон импортын зөрүүг гадаад худалдааны тэнцэл гэж нэрлэдэг. Тэгвэл экспорт нь импортоос их тохиолдолд гадаад худалдаа нэмэгд тэмдэгтэй буюу ашигтай байна. Импорт нь экспортоос их байх юм бол гадаад худалдаа хасах тэмдэгтэй буюу алдагдaltaй байна. Экспорт болон импортын нийлбэрийг гадаад худалдааны барааны нийт эргэлт гэнэ. За дараах онуудын гадаад худалдааны нийт бараа эргэлт болон гадаад худалдааны тэнцлийг хамтран тодорхойлцгоё хүмүүдэ. Төрөвний онл ёсоор экспорт болон импортын нийлбэрийг нийт хэрэгэлт гэж ингэж томьёолсон. Та бүхэн энэ бодлогыг хариурт өөрсдийнхөө хариутаа бас тулгахыг хүсэж байна. За тэгвэл гадаад худалдааны ашиг алдагдлыг бас та бүхэн тодорхойлсон бох. Өөрөөр хэлбэл нийт экспортоос импортыг хасаж гадаад худалдааны ашиг алдагдлыг бол тодорхойлдог. За тэгвэл 2007, 2008, 2010, 2012 онуудад гадаад худалдаа маань алдагдaltaй ажилласан юм дүр зураг харагдчихэ. За тэгвэл 2014 болон 2016 онд гадаад худалдаа маань ашигтай буюу нэмэг тэмдэгтэй гарсан юм эрг үзүүлэлт та бүхэнд харагдчихэ наа. Гадаад худалдааны тэнцлийг оноор нь одоо графикаар хөтөлөө харъя. За энэ графикаас харахад бол экспорт бол 2017 оноос бол нилээд доктортой өссөн юм дүр зураг харагдчихэйн. За гадаад худалдааны ийм тэнцэл маань бол 2011, 12, 13 онуудад нилээн саарсан байна тийм ээ. За ингээд 2014 оноос хойш гадаад худалдааны тэнцэл маань доктортойгоор өссөн юм эдийн засгийн эерэг үзүүлэлт харагдчихэйн. За импортын хувьд бол 11-с 14 оны хооронд бол нилээд буурсан байна. За мөн одоо 2017 оноос хойш бол доктортой өссөн ийм эерэг үзүүлэлт бол та бүхэнд харагдчихэйн. Япон, Өмнөд Солонгос, Тайван, Сингапур, Гонконгийн хөдөлгөгч хүч нь гадаад худалдаа болж байна. Эдгээр улс орнууд ашигт малтмал болон хөдөө аж ахуйн эдбэр газраар баян биш боловч гадаад орнуудаас түүхээд импортлон авчирч дотооддоо боловсруулан бэлэн бүтээгдэхүүн болгож үйлдвэрлэж бусад орнуудад гаргадаг. Ямар нэг төрлийн нөөцөөр хит баян улс орнууд байна. Үүнд бид Сауди Араб, Кувейтийг нэрлэж болно. Эдгээр улс орнууд нефтийн асар их нөөцтэй. Тиймээс түүнийг экспортлж худалдаанаас маш их хэмжээний ашиг орлого олдог.
Хэрвээ нефт байхгүй байсан бол эдгээр улс орнууд дэлхийн хамгийн ядуу буурай улс орн байх боломжтой. Багш нар бүхэнд одоо гадаад худалдааны гол онол болох төлийн давуудлын онол болон харьцангуй давуудлын онолыг тайлбарлая. Дулаан уур амьсгалтай орнууд жимсийг нефтээр баян орон нефтийг аж үйлдвэр хөгжсөн орнууд аж үйлдвэрийн барааг экспортдог болохыг төлийн давуудлын онолоор тайлбарладаг. Уг онолыг үндэслэгч нь Адам Смит юм. За харьцангуй давуудлын онолыг одоо тайлбарлая. Хэрв А улс Б улстай харьцуулахад нөөцийн хамгийн бага зардалаар үйлдвэрлэдэг бол тэр нь төлийн давуудалтай байгаа хэрэг. Гэхдээ тухайн нэг улс бүх төрлийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэхдээ төлийн давуудалтай байгаа тэр тохиолдолд ч гэсэн бусад улстай бүтээгдэхүүний солилцоо хийх нь харилцан ашигтай байж болохыг харьцангуй давуудлын онолоор тайлбарладаг. За энэ онолыг дараах тохиолдол дээр хэдүүлээ одоо баттгая. Эзгүй арал дээр Робинзон бид хоёр амьдардаг байлаа гэж бодъё. Загас, жимс гэсэн хоёр төрлийн хүнстэй. Би загас барихдаа Робинзоноос хамаагүй илүү жимс түүхтэй бид хоёр бараг адил. Тэгвэл хамгийн их хоолтой байхын тулд бид хоёр ажлаа яаж хуваарлах вэ? Аль айланд нь би илүүч гэсэн ганцаараа яснаас хойлоо хийвэл мэдээж илүү алтай болно. Тиймээс би загсаа барьж Робинзоноор жимс түлхэх нь хамгийн их хоолтой байх хувилбар юм. Өөрөөр хэлбэл хин хинийхэн давуу талд тулгуурлан өөр өөрийн сайн хийж чаддаг ажлаа хийх нь хойлонд маань илүү хоолтой байх боломжийг бүрдүүлж байна. Робинзон жимс түүхтэй сайн гэдэг нь харьцангуй давуу юм. Харин жимс түүх загас барих нь аль айланд нь би илүү гэдэг нь төлийн давуу тал болно. За гадаад худалдааг ямар бодлогоор зохицуулдаг вэ гэхээр ерөнхийдөө хоёр үндсэн бодлогоор зохицуулдаг. Нэг нь олонгууд протекционист бодлого байгаа. За энэ бодлогын талаар хэдүүлээ ярилцъя. Бусад улс орнуудтай тогтоосон худалдааны харилцааг зохицуулах зорилгоор төрөөс авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний нийлбэр зохицыг гадаад худалдааны бодлого гэж нэрлэдэг. За тэгвэл альва улс орон гадаад худалдаандаа үндсэн хоёр бодлогыг ашигладаг. Нэгдүгээр протекционист бодлого, хоёрдугаар чөлөөт худалдааны бодлого юм аа. Протекционист бодлогыг багш нь одоо тайлбарлая. Энэ маань импортын татвар, импортын квот гэсэн хоёр хэлбэртэй байж болно. Импортын татвар гэдэг нь юу хэлж байна вэ гэхээр гаднаас орж ирж байгаа импортын бараа бүтээгдэхүүнд татварыг нь өсгөх үзэгдлийг хэлж байгаа. Ингэснээр тухайн бараа дотоодын үйлдвэрлэгчдийн бараатай өрсөлдөх чадварыг нь сулруулж өгдөг. Импортын квот гэдэг нь альва нэг бараа бүтээгдэхүнд тодорхой тоо хэмжээг нь зааж өгөхийг импортын квот гэж нэрлэдэг. За үйлдвэрлэгчид гадаадын зах зээлд нэвтрэхин тулд өрсөлдөгчөөс доогуур үнээр бараагаа шахаж дараа нь үнэ өсгөх зорилготой төр зуурын үзэгдлийг бол демпинг гэж ингэж нэрлэдэг баг. За протекционист бодлогын эсрэг бодлого бол чөлөөт худалдааны бодлого байгаа. За гадаад худалдаанд бол төр оролцох ёсгүй. Төр нь чөлөөт зах зээлийн жамаар тухайлбал зах зээлийн эрэлт нийлүүлэлт өрсөлдөөний хуулиар хөгжих ёстой гэсэн зарчмыг баримтлалтдаг учраас татварыг бууруулах бусад хязгаарлалтуудыг үгүй болоход энэ бодлого чиглэгддэг. Гэвч чөлөөт худалдааны бодлогыг бодит амьдрал дээр хэрэгжүүлдэг улс орн бол төдийлөн элбэг биш. Одоо бүгдээрээ гадаад худалдааны бодлого сэдвийнхаа хүрээнд дараах даалгаврыг хамтран гүйцэтгэе. Олон улсын худалдаа гэдэг нь за та бүхэн хариултынхаа хувилбарыг бас дэвтэр дээрээ тэмдэглээрэй. За олон улсын худалдаа гэдэг нь улс хоорондын бараа үйлчилгээний шилж хөдөлгөөнийг хэлж байна. Гадаад худалдааны тэнцэл гэдэг нь экспорт болон импортын нийлбэрийг хэлж байна. За Монгол 3 дахь даалгаврыг бүгдээрээ харъя. Монгол оронд усан үзэм тариалахад гарах зардал хятад тариаснаас өндөр ашиг гарах нь ойлгомжтой. Учир нь Монголд усан үзмийг зөвхөн хүлэмжинд ургуулах боломжтой. Харин хятадын зөөлөн уур амьсгалтай өмнөд нутгийн задгай хөрсөнд бараг зөнгөөрөө энэ усан үзэм мургадаг. Үүнийг гадаад худалдааны ямар онолоор тайлбарлаж болох вэ? За энэ нэг бол төлийн давуу талын онолоор тайлбарлаж болно.
одоо бүгдээрээ өнөөдрийн хичээл дээр үүссэн гол ойлголтуудыг зөв харгалзуулъя. За, экспорт гэдэг маань нэг улс бусад орны иргэд аж ахуйн нэгжүүдэд бараа үйлчлэхээ худалдахыг хэлж байна. За, импорт гэдэг маань бусад орны иргэд аж ахуйн нэгжүүдээс бидний худалдан авч байгаа бараа үйлчлэхийг хэлнэ. За, протекционизм гэдэг маань чөлөөт худалдаанд хязгаарлалттай байх бодлогыг хэлж байгаа. За, импортын татвар гэдэг маань импортлж байгаа бараанд ногдуулах татварыг хэлнэ. Импортын хязгаарлалт гэдэг маань бусад орноос оруулж ирж байгаа барааны тоо хэмжээнд хяналт тавих хязгаарлалтуудыг хэлж байна. За, демпинг гэдэг маань гадаадын зах зээлд өөрийнх нь өртгөөс доогуур нэр бараагаа худалдах энэ үйл явцыг хэлнэ. За, чөлөөт худалдаа гэдэг маань төрийн ямар нэгэн оролцоогүйгээр олон улсын хоорондын хийгдэх арилжааг хэлнэ. За, та бүхэнд багш нь дараах гэрээнд даалгаврыг өгч байна. За, үүнд сурах бичгийнхээ 115-аас 119 дугаар хуудсан дээр буй мэдээллийг сайт руу уншаарай. Мэдээллийг унших явцдаа гол ойлголтуудаа тэмдэглэж аваарай. Сурах бичгийн асуулт даалгаврыг гүйцэтгэж багштай шалгуулж зөвлөгөө аваарай. Анхаарал хандуулсан явдалд баярлалаа.